Онцгой байдлын ерөнхий газрын ахмад ажилтан, Монгол Улсын зөвлөх инженер, доктор профессор бэлтгэл хурандаа Гэлэг Балсангийн Даваадоржийг гавьяат хуульч цолоор Бүрэн эрхт Монгол улсынхаа эрх чөлөө тусгаар тогтнолтын найдвартай баталгаа нь болж, ард түмнийхээ амар амгалан амьдралыг хамгаалж ирсэн Монгол цэргийн баатарлаг түүх бол манай ард түмний үнэн мөнхийн бахархал юм аа. Иймд эх орноо батлан хамгаалах үүсэд зүтгэн хүлээсэн үүргээ олон жил хариуцлагатай нэр хүндтэй биелүүлж, батлан хамгаалах салбар зэвсэгт хүчний хөгжилд оруулсан үнэтэй хувь нэмрийг өндрөөр үнэлэн та бүхний эх орон чүүлсээр бахархан Монгол төр хүндэтгэж төрийн дээд цол одон медалаар ийнхүү шагнаж байна.